Дотоод иргээх сургуулийн захирал телевизийн мэдээллийн цаг дотоод иргээх сургууль болон Монгол Улсын боловсролын их сургуулийн хамтын ажиллагааны хүрээд манай их сургуулийн багш нар боловсрол судлалын магистрийн хөтөлбөрт хамрагдан амжилттай суралцаж дипломоо гардан авлаа. Дотоод иргээх сургууль Монгол Улсын боловсролын их сургуулийн хамтран ажиллах санамж бичгийн хүрээнд их сургуулийн багш албан хаагчдын багшлах ур чадвар болон салбарын боловсрол судлалыг хөгжүүлэх, дэмжлэг үзүүлэх зорилгоор 2018 онд хууль сахиулах аюулгүй байдлын салбарын боловсрол судлалын хөтөлбөрөөр анхны эсэлтээ авснаас хойш манай их сургуулийн 16 багш албан хаагч магистрийн зэрэгээ амжилттай хамгааллаа. Орос улбаны улсад дотоод явдлын яамны харьяа сургуульд одоо бакалавр магистр хамгаалж ирсэн. Монгол Улсын боловсролын их сургуульд боловсролын магистрийн чиглэлээр ингэж хамгаалж сайхан төгссөн байна. Тэгээд суралцах ерөнхий явц бол ерөөдөө маш шинэ ертөнцийг бидэнд одоо жишээл бид нар чинь хууль зүйн салбарын хүмүүс тэгээд энд боловсрол судлалаар суралцах бол маш олон ийм боломжийг нээж өгдөг. Тэгээ өөр боломж, өөр шинжлэх ухааныг ингэ судлах боломжийг нээж өгсөн бас дотоод иргээх сургуулийн удирдлага. Дээр нь багш хөгжлийн төв, дотоод иргээх сургуулийн багш хөгжлийн төвийн хамт олон. За тэгээ мөн Монгол Улсын боловсролын их сургуулийн эрдэмтэн багш нартай бас баярлаа гэдгээ бас энд завшин ашиглаад бас хэлье. Энэ үеэр Монгол Улсын боловсролын их сургуулийн захирал доктор Дэд профессор Алтангой болон дотоод иргээх сургуулийн захирал доктор профессор Цагдаагийн хурандаа Батбаатар нар төгсөгчдөд баяр хүргэж, хоёр их сургуулийн хамтын ажиллагаа өргөжин хөгжиж буйд эрдэмтэн багш нар албан хаагчдад талархал илэрхийлж, хууль сахиулах болон аюулгүй байдлыг хангах чиг үүрэг бүхий байгууллагын багш албан хаагчдын багшлахын ур чадварыг дээшлүүлэх, салбарын боловсрол судлалыг хөгжүүлэх энэ үйлс улам өргөжөж бэхжихийг хүслээ. Дотоод иргээх сургууль Монгол Улсын боловсролын их сургуулийн хамтарсан магистрийн хөтөлбөрийг амжилттай төгсөж, магистрийн дипломоо гардсан албан хаагчдаа баяр хүргэж эрдэм судлалын өндөр амжилт хүсье.